сайн мэдхэн үзэгчдээ өнөөдөр бид нэвтрүүлэгтээ зочноор багц болооны бэлгүүн гэж залуутай ярилцгаар үрж хэрүүлээд байна. Бэлгүүнээ өөрөө бол Итали улсад нийгмийн үйлчлэгээний ажилтнаар мастерын зэрэг хамгаалалтад ирсэн байгаа. Аль хотод ямар хугацаанд сураад ирвэ? За, би Итали улсад нийгмийн үйлчлэгээний чиглэлээр 3 жил сурсан. За, 2016 оноос 2019 онд магистрийн зэрэг хамгаалаад Монголдоо ирээд 3 сар болж байна. Өөрөө бол баг Монголын санхуд байгаа Итали яг энэ чиглэлээр мэрэгчлэр төгсөж байгаа анхны боловсон хүч. Тэгээ ерхэт бол манай багш маань дэг хэлсэн л дээ яг энэ сургууль бол чи анхдагч нь одоо нийгмийн үйлчлэгийн чиглэлээр төгсөж байгаа хоёрт манай факультетээс Монголоос ирсэн хоёрт том бол байхгүй гэж хэлсэн. Тэгэхээр би энэ анхдагч юм. Аль хотод? Писа. Писа. Нөгөө нэг дэлхийн санхуд. Талын санхуд хатад болж байгаа. Өөрөөр хэлбэл өнөөдрийн нэвтрүүлэгтээ зочноор үсэн бас учиртай. Өнөөдөр бидний нийгмийн өвчлөд байгаач тэр гэх юм уу? Хүн ам бас олоолаа болсон тойч тэр юм уу? Энэ аутизмтай, дауны синдромтай хүүхдүүд харьцангуй бас олон төрдөг болчихжээ тэ. Тэгэхээр өөрөө л яг мастерын зэрэг хамгаалалттай энэ чиглэлээр үйл төрлийн дадлагуудыг байгууллагуудад дээр хийсэн гэж байна шүү дээ. Тэгэхээр Италийн сургалт яг ийм хүүхдүүдтэй ажиллах хүн яаж бэлтгэдэг юм бэ? За, ерөнхийдөө бол энэ дадлаг дуурслаг гэхээс илүү яг практик гэж яддаг л та. Тэгэхээр яг энэ хугацаанд бол 3 сар одоо энэ хүмүүстэй ажиллах тийм цаанаас сургуулиас хуваарад аутизмтай хүүхдүүдтэй ажиллах юм уу гэж хэлэхээр. Тэгэхээр бид нэр одоо юу хийдэг вэ гэхэд тухайн хүний одоо нөөц бололцоо гэдэг юм нь датас гаргаад тэр бололцоог нь идэвхжүүлэх гэдэг юм дээр бид нэр ерөнхийдөө бол ажилласан гэх юм. Тэгэхээр аутизмтай хүүхдийн тухайн хүний чадвар нь яг юу байна вэ? Нөөц бололцоо нь яг юу вэ? Тэрүүн зарлалтаа бид нэр дээрээ тулгуурлаад тийм үйлчилгээ үзүүлдэг гэсэн. Нийгмийн сэтгэл зүйч нийгмийн ажил хоорон хооронд нэгмэл юм л байна л да. Манай Монголдууд ерөнхийдөө байдал ямар байгаа гөөрөө мэдчихэж байгаа шүү дээ. За, Италийн хувьд жишээлбэл тэр хүмүүсийг нийгмийн харилцаанд татгаарлах эцэгхэн ч гэсэн би бусдаас нэг онцгойд ялгараад байх тий одоо хүүхдгүй шүү гэдэг тэр сэтгэл зүйг нь бэлтгэхийн хувьд яаж ямар алхмуудаар хийдэг юм бэ? За, миний хувьд бол ажилласан яг аутизмтай хүмүүс. Аутизм бол өөрөө дотроо бас яг хүний үг ойлгохгүй гэсэн бас олон төвшингүүд байгаа л да. А, хүний үг ойлгохдаг одоо тиймэрхүү хүмүүс бол одоо жишээ нь ажилд ороход бэлэн байдаг. Тухайн усны цаанаас одоо гэрээ контакт үе хийж өгдөг. Тэгээ аутизмтай хүмүүс бол манай сургууль гэсэндэ нарийн бичгээр орсон аутизмтай хүмүүс байдаг. Одоо аутизмтэй тэр юм одоо тэр тухайн хотод байсан маань миний яг ажилласан хүмүүс гэх юм бол 200 гаруй хүмүүс байсан. Тэгэхээр өглөө болохоор одоо 4-с 18 насны хүмүүс, орой нь 18-аас 50 насны хүмүүс байна. Хоёр хэлцэр бид нэр ажилладаг байсан. Тэгэхээр аутизм бол энэ бол одоо энийг бол ялгарлан гадуурхаж болохгүй. Адил жирийн хүн гэдэг үгтэй бид нар бол харьцах хэрэгтэй. Нөөц боломжийн илрүүлэх, тэрэн дээр нь төвшилж хөгжүүлэх гэлээ шүү дээ. Тухайлбал өөрөө яг энэ чиглэлээр ямар ямар дадлаг ажиллаж хийв? За, жишээ нь нэг хүүхдийг аутизмтай нэг хүүхдийг бол би яг тулж ажилласан. Тэгэхээр аутизмтай тэр хүүхэд болохоор компьютер дээр шивх одоо тийм айгуу сайн хийдэг гэсэн үг ойлгодог. А, тэрэн дээр практик хийгээд ингээд энэ хүүхэд одоо нарийн бичээр ажиллах боломжтой юм гэдэг үүднээс бид нэр одоо надаас гадна ахаад зөвлөх багш маань бид нэр яг аутизмтай хүүхдэд тулж ажилласан л та. Тэгээ намайг яг практик дуусчих тэр хүүхэд яг шинээр ажлын байранд ороод ирж байсан. Тиймэрхүү юм их гол яг ерхий зарчмаа юм. Байгууллагууд аж ахуйн нэгжүүд ийм одоо хүүхдүүдийг гэдэг юм уу ийм хүнийг ажилд авах нь түгээмлөө. Ерхэд бол байгууллагууд яг манай Монголд байтал хөгжлийн бэрхшээлтэй хүний нэг байгууллага хэдэн үл 200 100-аас дээш альсан тав нэг хөгжлийн бэрхшээлтэй хүн байна гэдэг байдаг. Яг манай Монгол улсад бол адилхан юм байл л дээ. Тэр нь тэгэхээр л нийгэм хүлэн зөвшөөрөөд ажлын байраар хангана гэсэн үг. Тий. Одоо жишээ нь аутизмтай хүүхэд алхаж чаддгүй хүүхэд ч юм уу, тийм хүмүүс автуулсан өөрөө тийм одоо жишээ нь аутизм хүүхэд байл гэхэд цаанаас нь автоматар яаж нэг автуулсанд оруулдаг ч юм уу тий. Энэ аутизм хүүхэд гэдэг нь яг хүн шиг ингэж оруулж гэдэг. Манайхан ч яг тулгунтж байгаа асуудал болохоор яг аутизмтай хүүхдийн бэрхшээлтэй хүмүүс автуулсанд ороход маш хүндрэлтэй байдаг. Шатрууд ийшээ өсөх ч юм уу тий. Тэгэхээр тухайн үед яг Италийн автобусд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байх юм бол тухайн одоо сандал өөрөө автоматар гарч ирээд тухайн хүнийг суулгаад тэгээ буцаад автобусанд оруулж өгдөг тийм юм та. Тэр нь манай Монголд бол хэрэгтэй гэж үзэж байгаа юм байна. Хэрэгтэй ажиллаж байгаа.
Өөрөө ингээ 3 жилийн хугацаанд сурлаа гэлээ штэ. Тухайлбал яг ингээд анх эхлээл уулзчихсан, хамтарч ажилласан, тэгээд би нэгэ сайн мэддэг болсон, сургалт, заа харга одоо сургалт явуулсны дараа шилбэл тухайн хүүхд төр ямар эрэг өөрчлөлтүүд гарч ирэх юм. За ханд бол би аутизмтай хөвгтэй бол нэг хоошооч юу аа нэг амар тул чадахгүй мэнэ айгүй шантсан л да. Яагаад гэвэл тухайн хүүхэд маань одоо надтай одоо тулч ажиллахад одоо маш хүндрэлтэй. А миний одоо гитар хэлээр ярьж байгаа нь бас жоох аялах жоох юм уу? Галгэр тэгээ ярьж байгаа бүтээр жоох ойлголцох тал дээр маш муус. Гэтэ нэг юм бид нэр сонгож байсан. Тэр үед найз үуд найцсаг байж хамт тоглох үедээ тоглоод заах үедээ хамт цаасан. Яг л нэг анги хүүхдүүд чи бие биендээ тусалдаг шиг тийм юм байсан тохиолдол а эрэг өөрчлөлтүүд гарч ирсэн л дээ. Тэгээд бид нар чинь яг хамт хоол хийдэг. За түм салхна гэвэл манай хүүхдүүд түм самт арилгадаг юм уу? А аг тавгаа гэх юм бол хамт аг тавгаа гэх юм уу? Тиймэрхүү байдлаар одоо дурчил гэх юм уу одоо нөгөө одоо дадал тийм юм болоо. Өдөр болгон тав. Тийм өдөр болгон тавтаж ингэж хийснээр байдгийг тухайн хүмүүний эрэг өөрчлөлт гарч ирсэн л дээ. Яг иймэрхүү хөгжлийн бэрхшээлтэй те оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг маш их үнэж эсвэл гоцоогоос та яг тэр нэг талын хөгжүүлчүүл амжилтанд хүрэхэд маш боломжтой гэж ярьдаг шүү дээ хөгжлөлтнүүд тэр яг өөрөө мэдэрсэн үү? Яг мэдэрсэн. Би яг тэр тухайн аутизмтэй хоёр хүүхэд зураач байсан. Тэгэхээр хүнд яг нөгөө илэрхийлэх гэсэн ярь чадахгүй мөрлөө зургаар илэрхийлдэг. Тим хүүхдүүдтэй би таарлаж байсан. Тэгэхээр тухайн хүүхдээ харилцаад ингээд зураг мөргөний харахад бол үнэхээр одоо тэр уран зураг гэдэг үнэхээр гайхалтай харагдчих тэр одоо Линота Давинчи, Моника Белучигийн зураг мөрөг бол үнэхээр гайхалтай зурж ирсэн. Тийм юм яг үнэхээр тэ аутизмтай хөхөд тийм мундаг байна гэж би бол ерөөдөө төсөөлж байгаа юм. Бонжорно бисан. Ингээд бол нийгмийн хандлага өөрчлөгдөх ёстой юу? Тийм. Аутизмтай хөхөдийн нөөц болцоохон тулгуурлаад бид нар өөрсдөө юм хийж зардаг байсан байхгүй. Одоо нөгөө ногооны үйлдвэр дээр очиж ногоо баглаад одоо нөгөө бакадлаад тэрийг одоо ингээд гудамжаар авч зардаг юм уу те. Тухайн давны синдромд хөвгт энийг зарах нь би надаа мөнгө болно гэдэг. Энийгөө би хоол идэх гэдэг юм төлөвчүүлээд бас тэрийгээр зардаг. Тэгээд тухайн бас аутизмтай хөвгтүүдээр одоо жүжигсэн тоглолт хийдэг чинь тиймэрхүү байдлаар л хөрөн мөнгөний сахиулалтын байдлыг болгож байсан. Яталт ийм хөвгтүүд жирийн хүүхдүүдтэй хамт сурах уу эсвэл тустай өөр сургууль сурах уу? Яг аа аутизмтай хүүхдүүдийн төвшин гэж байгаа л та. Аа гайгүй төвшин одоо дундаас дээш хүний ойлгох чадвар, хүний одоо юу байдаг хариу үйлдэл үзүүлэх тийм хүүхдүүдэд жирийн сургууль сурдаг. Аа дунд чинь хүний яриа ойлгохгүй одоо тиймэрхүү зүгээр дад зэвслэр ингээд иймэрхүү жижиг сажиг юм хийж явдаг хүүхдүүд тусгаар сургууль сурдаг. Хүн ер нь яаж явж байгаа детал яг энэ чиглэлээр мастер хамгаалах. За би талц сурах юм хэцүү юу? Төлбөр мөнгөний их үү өндөр үү? За яг миний яг туршлагаас яг би өөрийнхөө амьдрал дээр тохиолдчихсэн гэх юм бол би 14 онд Мөсийн нэг маялтаа ингэ төгссөн. За ажиллаад за өөр газар ажиллаад хувийн газрууд ажиллаад би ерөөсөө мэрэгчлээсээ ахиж дэвшиж сурах хэрэгтэй юм байна. Өөрийгөө таних хэрэгтэй юм байна гэдэг. Дэвшээ сурч одоо яг хэл сурч эхэлсэн. Ер нь Европоор сурч үзсэн. Хүмүүс Европ зураад ханах нь өөрсдөх юм байна. Би ер нь өөрийнхөө нүдээр харж ихээр үзье гэхэд тал усыг зорсон л та. Тэгээд тал мастер хамгаалахад сургалтын төлбөр хэд байх вэ? За би оцоход миний сургалтын төлбөр 40,000 евро байсан жилийн төлбөр. 40,000 евро. Тэгэхэд би нөгөө тэтгэлгийн материал тэтгэлгийн нөгөө материалтай яг нөгөө цаг тулгундаа дотцсон. Тэгээд одоо миний тэр бэлтгэлгийн материал авдаг хүн нөгөө нэг Сардиниа гэдэг нэг жоохон айлхтай хүн байсан л та. Тэгээ битори ярьж байгаа вирус ойлгохтойгоо. Тэгээд яваад бэлтгэлгээс бол би хоцорч ирсэн л та. Тий, хоцроод. Тэгээ яаж тэтгэлгүй хэрнээ? Тэгээд сургалтын төлбөргүй яаж сурсан юм бэ? Тэгээд вирус би бодсон л та тэнд бол. Тэгээд вирус ингээд сургалтын төлбөр заахгүй орох оронд явах би бүр гадаа 7 хоног холсон. А 7 хоног хоноод годмон тоо. Яг чанд хоёр чандантаа яг нонгоцоос буусан яг тэр нь тийштэйгаар цуг хаан яг юу нэг цамхагны хойно унтсан л та. Тэгээд тийчээ нэгэн би ирсэн чинь зоригтой өрөх хэрэгтэй. Тэгээд зоригсоо боцох гарах гарц байж л байгаа гэж өөртөө л зориг тавьсан. Би энэ сургуулийг заавал өгсөн. Миний яг энэ ирээдүйн зориг гэдэг нь яг энд байгаа учраас би энэ заавал өгсөн гэсэн.
Тэгээд би сургуультай юуцсан бүртгүүлье гэж бодоод бүртгүүлчихэд найзтай таарсан та Перугээд тэ амирх найзууд. Тэр найз маань намайг тийг битгий шантраа ингээд яваад үзгээд. Тэгээ явж байсан. Тэгээд би энэ сургуулийн тэтгэлэг нэг анхны Монгол оюутан байна гэд энэ факультет ингээд миний яг сургуулийн тэтгэлийг хөнгөвчүүлж гэсэн л тэ татварварнд оруулах чадахгүй байна. Оронтой байхгүй байна гэд. Тэгээ 1200 евро жилийн төлөв 1200 евро 3 гаар төлнө гэд. За энэ яаж төлөндөө ингээд бодоо явж исэн. Манай найз маань хэлээд сүмэн тэтгэлэг гэж байдаг юм аа. Билгүй сүмэн тэтгэлэгт ороод үзье гэд. За сүмэн тэтгэлэгт өгсөн чинь 60-80% хөнгөлт үзүүлсэн. Тэгээд үлдсэн хувь нь болохоо би өөрөө одоо хичээлийнхаа хажуугаар ажил хийж мөнгө олоод тэрээр төлдөг байсан л да. Бас багцгүй мөнгө нь лав байж исэн бол авсаавс тэрийг бол нэг юм хэлж өгөх. Гэхдээ дөнгөж онгоцноос буугаад тээш тэгээ. Тэгээд таних хүн байхгүй 3000 тонн ихээр юм юм л бодогдсныг. Юм юм л ер нь айгүй шантарчих яж л да. Яг анхнаагаар шинэ яг далийн цамхны яг хоон ханаал тэнцээ яг цамдаана болоох нь алдаа л нэг барьцалтаал үзэх. Юм юм л бодогдсон юм билий. Ерөөс маргааш буцъя. Ерөөс айгүй шантарсан юм билий. Тэгтээ хүн шантраад явах зоригтой өрөхгүй хүн биш гэж бол бодсон л да. Тэгтээ зоригтой өрөхын тулд энийг давж гарах хэрэгтэй юм байна. А Италич ерөнхийдөө нэг тийм хар эрсдэнгууд бас нилээ их хулгай ихтэй тий. Айгүй их нөгөө цагаач их ороод ирсэн. Ажилгүйдлийн төвш юм бол бас хилээдгүй би. Тэгээ ажил. За тэгээ хажуугаар нь ямар ажил хийв? Хажуугаар нь би одоо юу ажилласан? Одоо сургуулийн номын сан байдаг л та. Би найзтайгаа нийлээд шөнийн 11-12 руу төгссөн. Номын санд. Тэгээ 12-оос хойш кафены газар шөнө 12 цагийн бүх кафенууд таах хэвээр. Тэгээ бид нэр хангууд тэр Перу найзтайгаа, Латин Америк, Чили найзтайгаа хамт нийлээд цэвлэг идэвсэ бид. А 100 хүний судалтай юм цэвлэг ширээ сандлын зөөгөөд хай тавгаа нугаах. Тэгм шөнийн 12-оос шөнийн үүрийн 4 хүртэл ажилладаг гэсэн. Тэгээ дотор байр байхгүй яаж амьдрах гэсэн? Хөсөлж байдаг гэсэн. Тэгээ бас л нэг сүмийн тэтгэлгээс л мөнгө өгдөг байсан л та. Тэгээ тийм учраас хоол ундны мөнгө би сард 30 евроор зарцуулдаг гэсэн. Ер нь бол жимс ногоо мого би тийм Италид очихоос сүм биний жимс 75 байж байгаа. Яг Италид очиход би бол 58 болтой турсан. Тэгээ яг юу галт тэнц нь мах яг идгээ. Яг манай Монголын махаа гүйцэхгүй. Жимс ногоо идсээргаа тэгээл аюух турсан л та. Монголоо санаад гэрээ санаа ойлсноо? Ойлс өдр олон биш нөө. Ер нь бол аюух ойлсан. Аюух шантарсан. А шалгалтанда би тэнцэн мөрлөө сургуулийнхын төлбөр гэдэг юм аягүй хэцүү байсан надаа. Тэгээд ерхэт бол гадаад байгаа монголчууд ерхэт бол мэднэ л дээ. Буцаагүй бас монголч. Тэгээд лавгсүр харангийн лавгсүрний сар шиг хол нутаг гэхэл ингээл дим дүүг сонсоол зарим нэг өөлдөлтэйс л дээ. Аа үечээсээ хол хүнсэн тэгээд. Одоо ерхэт бодоход сургуулаа төгссөн, диплома авсан. Тий. Бас зөрөө зарим газруудаар ч гэсэн аялаад амжилтсан. Тий. Тэгэхээр яг ингээд өөрийнхөө замаар яваад гадны сургуулийн боловсрол эзэмшиж гэж байгаа цолоос тандж юу гэж хэлэх вэ? Одоо гадагшаа сурч байгаа хүмүүс зөвлөхөд бол зоригтой бай. Зоригтой байсан юм даа нэгсэн эс дүр дүнд хүрнэл гэдэг. Битгий шантраар шантрах үе зөндөө. Тэгтээ шантартаа гээд бууж өгч болохгүй. Цаашаа л тэмүүлж хэвээр. Одоо та Монголд бол үнэхээр ховор мэрэгчлэр мастер хамгаалаад ирсэн юм биш. Ажилд орыг энэ тэнгээр ханд. Одоохондоо би зөв нээжийнхээ ажлыг туслаар яваал юм л да. Ерөөсөө зав авах гарахгүй л байна. Ерхэд бол нэг интернетээр нэг анкет явуулаад байжлах л да. Тий. Яг мэрэгчлэр ажиллажсэн бодлоо л байна л да. Сургуулаа төгсөөд Европод бас ажилласан гэсэн шүү дээ. Тий. Тэгээ ер нь бол би юу ажиллалаа? Итали төгсчөөд Бельгт ажилласан. Бельгт бол тэгэл одоо сургууль нүүлгэх зам дээр ажиллах. За хувийн ажлын нэг тийм цэвлэгээ хийх юм баг 20 сар гарсан. Тийм. Өөрөө Италид ийм боловсролоор мастер хамгаалчаад за тэнд сураад тэгээ ажиллая гэсэн бодол төрж өө. Ер нь сурхаг хажуугаар ажиллая гэж бодож байсан. Төгсөнгүү те? Монголоо ирэхгүй? Монголоо ирэхгүй гэж бодож байгаа. Одоо бол тэгээд ийм одоо сорилт ийм давааны ард гарсан юм бол хэр баргийн санаанд бол багтнаа. Наа ирэхэд бол. За энд ирээд би ийм юм хийн шүү. Үнэхээр тийм одоо энэ үгшлийн бэрхшээлтэй хүмүүстэд туслая. Эсвэл өөрөө мэддэг чаддаг тэр эзэмсэн боловсролоороо ажиллая гэсэн. Ямар төлөх вэ? Одоо бол яг яг миний яг ирээдүйн цааш тань төлөв бол одоо
яг нэг хэлэхэд бол хөшлийн бэрхшээлтэй буюу тийм хүмүүстэй ажиллах. Миний сурсан юм ганцхан миний харт дуусахгүй дахиад миний сурсан юм ахад хүмүүст хүргэх. Тийм юм л юу гэж байна. Мөрөөдч энэ хойрын хугацаанд бол Италийнхаа өөрийн сурч төгссөн сургууль Монгол хүн өрөө ланхна шүү дээ. Тийм. Монголчуудынхаа талаар ямар сэтгэлийг үлдээгээд ирсэн? За ерөнхийд бол монголчууд ихэрлийн хүмүүс айгүй сонирхол ханддаг л та. За. Тэгэхээр гадаад хэ яадаг гэхээр нэг монголчууд ихэр нөгөө дандаа нөгөө докюментарийг юу нөгөө баримтат кино үзсээр байгаад наваг одооч нь мага нөгөө монгол гэрч суугаад нэг танаасаа нэг дуулах нэг сэлэн мэлэмтэд морьтод үсэлцүү бодсон. Аяг цагаа талаад үзэхээр айгүй биш өөр хүмүүс өнө. Ягаад үхээр нөгөө гадаад их дандаа нөгөө Чингис хааныг айгүй төсөөлцсөн 13 дугаар зуунөр их төсөөлцсөн байт юм л тийм. Тэвэрхүү уучраас наваг бол айгүй өөрөөр бодчих лээс л та. Тий. Тэгээд тгээс эхлээд бүх юмыг давчлаа шүү дээ. Сургуулийн амжилтад үргэн гэдэг чинь. Тэрний дараа багш нар чинь тэнхмийн удирдлагууд тэтгэлэг өгсөн сүмийнхэн таны талаар ямар сэтгэлтэй үлдсэн бэ? Яг сүмийнхэн бол анхны Монгол оюутан гэж бас тэгсэн л дээ. Тэгээд өөрөө цахан пэйж хуудасаар анхны Монгол оюутан ПСА-гийн сургуулийг төслөө. Тэгээд Италид бол хэр баг юм бас сурахд бас хэцүү. Юу хэцүү? Аа за сургуулийн арга технологи за тэр юу бол одоо сурахд бас тэр одоо маш их одоо хэцүү байдаг гэх юм уу. Хэлнээс нь ахуулаад Италид өөрөө бас хэцүү. Аялагтай бас тэр чинь бас хэдэцээ дуудагдна. Тийм учраас нэг үг нь маш олон үг салаалгатай. Тэгээд Италид өөрөө дотроо дахиад долын янзын одоо үндэс угсааны хүмүүстэй тэр хүмүүс болгон өөрөө гэсэн хэл аялагтай. Аялагтай. Тийм учраас бас сурахд бас хэцүү. Одоо үл өөрөлтнө араас дахиад Монгол оюутан очих тедэр юу яаж хүлээж авах вэ? Өөрөө юу гэж бодож байна? Одоо тэр одоо миний араас авч байгаа Монголчууд тэтгэлгээл өстой баа байгуул бэлдэж өгөөрэй л гэж хэлээд байгаа тэгэл. Тэтгэлэхгүй байх юм бол тэгэл бас хэцүү юм байгаа шүү гэдэг юм л юу гэж. Ямарсан шантарч болохгүй хичээл бол жоохон хүнд тэр зүйлийг битгий шантраараа гэж л зүйлийг та тийм. Одоо Италигаас санд хөө. Италийн одоо дууг л санд та. Концерт тийм. Нөгөө одоо би нөгөө юу Евгений Павротийн дөөрийн дуу мөн. Тэр айгүй концерт тэр концерт болохоор нэг 3 сард нэг удаа болдог юм багхгүй. Тийм дуу мөн айгүй сонсоход дуртай. Киноны саундтрек гэж байгаа. Тэр юуныг айгүй хүний бодол зэгцлийг айгүй өөрчлөгдөв л дээ. Одоо драмын дуу, одоо киноны дуу мөн гэж айгүй хүний тайтгар уч юм болоод л дээ. Жохон байж байгаа тэгвэл бэлгүүний дуур дээр хчээд идэх юм уу? Ергэд бол би найстаан дуур дээр очдог. Сургуулийн нэг дуур гээд нэг хүүхдүүд цаанаас бэлддэг байсан л дээ. Цаанаас сүм мөмийн тийм тийм дээр би н хальт татсан. Тэгээ хоолоогоо шалгуулсан миний хоолоо тэнцэхгүй гэж хэлсэн. За тэгвэл эзэмсэн мэрэгчлэрээ ажиллах нь. Эзэмсэн мэрэгчлэрээ яваал. Тэгээд яа. Үнэхээр ийм ховор мэрэгчлэр хилийн чандад тэгээ мастер хамгаалаад ирсэн юм чинь. Бас олон хүнд өөрийнхөө сурсан мэдснээ заагаад бусад хүмүүст гэрэл хийгээд түүх ажилт нь амжилт хүсье. За баярлалаа бэлгүүнээ. Танаа байгуулсан дээр амжилт хүсье. За баярлалаа. Бид нар өнөөдөр бэлгүүнийг нэвтрүүлэхдээ оролцуулж байгаа нь учиртай. Яагаад гэвэл өнөөдөр манай нийгмийн хамгийн тулгымцаа асуудал бол энэ хөшлийн бэрхшээлтэй иргэдтэй ажиллах энэ чиглэлээр нарийн мэрэгсэн одоо мэрэгчлэл эзэмсэн боловсон хүчин байгаамаа. Үнэхээр хөшлийн бэрхшээлтэй иргэдийн ерөнхий газар за бусад одоо тусгай сургалттай төвүүд, төрийн бус байгууллагууд гэдэг ийм ховор мэрэгчлэлээр хилийн чандад бэлгүүнээ боловсрол эзэмшээд иржээ. Та Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монголын мэдээ сувгаар явлаа ярилцлын нэвтрүүлгийн шин дугаарыг хүлээвч үзлээ.